байлаа. Тэрийг ойлгож байгаа. Нийгмийн хэрэгцээ шаардлагын ч ойлгож байгаа, ач холбогдлын ч ойлгож байгаа. Цаг үеийн болсон энэ одоо гарах ёстой юм хөл гэдгийг бол ерөнхийдөө чоригтод урдсан баг. Тэгээ яг энийг бол хийгүү хөл хийгэрэй, чамбай хөл хийгэрэй л гэж ингэж гол чиглэлээ болгож байгаа юм. Тэгээ энийг бол засгийн газар дахиж боловсруулж оруулж ирэх ёстой. А засгийн газраас бол өчигдөр нөгөө дэгийн хуулиараа асууж болохгүй учраас энийг бол цааш нь одоо ингээд явуулаад сайжруулад улам чамбайруулад оруулж ирэх нь зөв зүйтэй гэдгийг бол ерөнхийлөгч хамгийн газрын дарга нь дарга бол хэлсэн. Тийм учраас энийг бол дахиж оруулж ирэх нь зөв зүйтэй гэдэгтэр бол санал нэг баг. За цэрэн плен даваасрах шүү.